2019 оны 3 дугаар сарын 21-ний 101 тоот дугаар одоо тогтоол байна. Энэ тогтоол дээрээс одоо аж ахуйн нэгж байгуулах тухайлхам ойжуулалт, цэцэрлэгжүүлэлт, за аж ахуй эрхлэх аж ахуйн нэгжүүдийн нэмэгдсэн өртгийн албан тотвор, гайлийн одоо албан тотвороос чөлөөлж исэн ийм тогтоол байгаа. Тэгэхээр энэ тогтоол одоо 22 оны 12 сарын 31-нд дуусах юм байна. Энэ цаашаа үргэлжлэх боломжтой юу? Ер нь энэ дээр ямар бодлого барьж байгаа вэ? Хоёрдугаарт нь энэ тогтоол хэрэгжсэнээрээ ямар үр дүн гарсан бэ? Хэдийн хэмжээний одоо ойжуулалтыг, цэцэрлэгжүүлэлтүүдийг ногоон байгууламжтай нэмэгдсэн бэ гэдэг дээр хариулт авъя. За хоёрдугаарт нь ойн сан бүхий газруудыг ойн нөхөрлүүд гэрээгээр эзэмшиж байгаа. За энэ гэрээгээр эзэмшиж байгаа ойн нөхөрлүүд өнөөдөр яг өөрсдийн өмнө тавьсан үндсэн чиг үүргээ гүйцэтгэж чадаж байгаа юу? Яг өнөөгийн нөхцөл байдлыг та бүхэн хэлээрэй надад. Цаашлаад энэ ойн нөхөрлүүдээр ямар шаардлага тавих вэ таад? Яг ойн менежменттэй холбоотой асуудлуудыг энэ ойн нөхөрлөл бүрэн дүүрэн хийж чадаж байгаа юу гэж. За 3 дугаарт нь энэ бүсийн аж ахуй байгуулна гэдэгтсэн байгаа. Хуулийн төсөл дээр манай Монгол улсын газар нутгийн 2 орчим хувь нь ойн сан бүхий газар гэж ойлгож байна. За нэг 5 аймгийн нутаг тархан тэр мод ойн сан бүхий газар байгаа. Тэгээ нэг бүсчилж ингэ зохион байгуулалт оруулах ямар шаардлага байгаа юм бэ? За ямар үр дүн гарах юм? Тэрийг яаж хүлээж, үр дүнгээ яаж хүлээж байгаа юм бэ гэдэг талаар хариулт өгье. За эдгэр бат гишүүнтэй бас санал нэг байгаа. Өнөөдөр манай Монгол улсад ойн мэрэгжлийн ажилтан албан хаагчид тун хамсалтай болцсон баг. Сум дундын ойнгаас ахуулаад яг энэ салбарын бүхэл одоо байгууллагууд дээр мэрэгжлийн гэх одоо албан хаагчид тун хамс болсон. Цаашлаад мэрэгжлийн ажилтан за дээд боловсролын ажилт одоо албан хаагчдыг бэлтгэх тал дээр ямар бодлого нөхцөлүүдийг бас тавьж байгаавэ? За хамгийн сүүлд нь энэ нэг мод боловсруулах салбарын үйл ажиллагааг бодлого зохицуулалтаар хангана гэж тусгацсан байна. Энэ тусгахтаа манайхан өнөөдөр яг мод бодлон эдлийн үйлдвэрлэлүүдийг хийх боломж олцсон хэрэг байгаа юм бэ? Яг өнөөгийн нөхцөл шүү. Тэгэхээр энийг бид зөвхөн цаашдаа хэрхэн хөгжүүлэх бодлого барих гэж байгаа юм бэ гэдэгт л дээр хариулт өгье. За баярлалаа. За Орхин Баярын Бат Улаг төрийн нэрэмжийн дарга 84. За Батлуут гүшүүний асуултанд хариулъя. За ойн нөхөрлийн асуудлыг хөндлөө. За өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа ойн тухай хуулийн дагуу ой бүхий нутгийн иргэдийн одоо байнга оршин сууж байгаа иргэдийн 80-аас доошгүй хувийн бүрэлдэхүүнтэйгээр ойн нөхөрлийг одоо баг хорооны иргэдийн нийтийн хурлын саналаар сумд өргийн иргэдийн нөлөөлөгчдийн хурлын шийдвэрээр бол байгуулж байгаа. Ойн нөөцийг тодорхой нөхцөлд болцолтойгоор ашиглуулдаг. За одоогийн байдлаар бол ойн нөхөрлөлт нэг 22,000 орчим хүнтэй 1235 ойн нөхөрлөл үйл ажиллагаа явуулж байна. За эдгээрийн одоо хуулиар хүлээсэн үйл одоо үүрэгтэй холбоотой бэлт бол бас харилцан адилгүй байгаа. Өнөөдөр манай гишүүд ойн сангийн доройтол за энэ хортон шавжийн тэмцэлтэй холбоотой, устгалтай холбоотой ийм асуудлуудыг хөндөж байна. Хуулийнхаа дагуу бол ойн нөхөрлөлүүд энэ хортон тэмцлийн ажлыг эзэмшлийн хойдоо хийх ийм үүрэгтэй байдаг. Тэгэхээр энэ бас үүргийн биелэлт муу байгаатай холбогдуулж ийм асуудал бас үүсэж байна гэдэг юм. А дээрэс нь муу одоо ойн дагалт баялагын зохистой ашиглалт, самар, жимс, ойн бусад баялагын ашиглалттай холбоотой асуудлыг бол ойн нөхөрлөлүүд бас хариуцдаг. Хариуцаад төлбөр хөрөмжийн аваад өөрсдийн хэмжээнд ашиглаад явдаг. Тэгэхээр энэ дээр бас одоо ингээд өнөөдөр хуш модны нөөцний жишээлбэл 70% нь бол дарагдсан байна, механик гэмтэлт өртсөн байна гэдэг бол бас ойн нөхөрлөлийн үйл ажиллагаа төгс төлөлдөр явж чадахгүй байгааг харуулж байгаа юм аа. Нийтдээ бол 3.5 сая га талбайг нөхөрлөлүүд эзэмшиж байгаа. Гэхдээ цаашдаа бол бид нар ойг бол илүү
нөхөрлийн шин чанар дээр нь орон нутгийн иргэд дээр нь төшөглж явуулах энэ менежментээ бол хадгална. А хариуцлагын үйл ажиллагаа, хариуцлага мэрэгжлийн одоо боловсон хүчнээр хангах гэдэг дээр нь бол илүү ач холбогдол өгч цаашд явна гэж хэлэхээр байна. За одоогийн манай салбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд боловсон хүчний хувьд бол төрөн биелсэн ой нөхөрлөлийн салбартлаа 22 мянган хүн байгаа. За ой мэрэгжлийн байгууллага төрөл бүрийн үйл ажиллагаа орвол 601 аж ахуйн нэгж одоо ой мэрэгжлийн байгууллагын зөвшөөрөл аваад үйл ажиллагаа явуулж байна. Улсын хэмжээнд 253 мод үржүүлгийн газар байгуулагдсан. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Сая таны хэлдэг тэр техник тоног төхөөрөмжийг одоо тодорхой татварын хөнгөлтүүдэд оруулсны үр дүнд бол энэ ойжуулалтын мод үржүүлгийн газруудын тоо бол эрс нэмэгдсэн ийм үзүүлэлтэй байгаа. А цаашдаа бид нар боловсон хүчнийг нэмэгдүүлэх, за тэгээд энэ мэрэгжлийн энэ чиглэлээр сурах сонирхолтой юм хүмүүсийн тоог нэмэгдүүлэхийн тулд юу хийх вэ гэхээр одоо манай энэ ойжуулалтын ойн аж ахуйн арга хэмжээг илүү дэмжиж, ойг илүү эдийн засгийн агуулгаар нь одоо хөгжүүлэх замаар энэ сурах сонирхолтой мэрэгжэлтэй боловсон хүчний эрэлтийг бол бий болгоно гэж төлөвлөж байна. За баярлалаа. За батлууд төшөнд тодруулаа 1 минут. За би нэг тодорхой асуулт асуусан л да. Энэ хуулийн хэрэгжилт ямар үр дүн өгсөн бэ? Зөв хэдэн мод үржүүлгийн аж ахуйн нэгжүүд өссөн гэдгэл тоо хэлчихэд байна. Хэдэн метр одоо талбай хэдэн мянган метр талбай ойжуулт хийгдсэн ч гэдэг юм уу? Яг энэ тогтоол гарснараа энэ 3 жилийн хугацаанд ямар үр дүн гарсан бэ гэдэг надад нэг хариулт өгчөөч ээ гэж хүсэж байгаа шүү. За хоёрдугаар нь тэр нөхөрлөлттэй холбоотой асуудал. Энэ дээр бүгдөө сайн бодохгүй болохгүй юм аа. Нөхөрлөл нэртэй уулын амд амралт зугаацсан цэнгэлийн газрыг л бий болгосон дүр төрхүүд их олон байгаа шүү. Ийм зүйл байснараа юм ой мод хамгаалах вэ? Харин тэр явд нь бохирдуулдаг, орчныг бохирдуулдаг, модын одоо уулгай цэцгэлдэг, зүй зогсгүй үйл ажиллагаа явуулдаг. Ийм л дүр төрх им ой нөхөл нэрийн халахчин дотор явж байгаа шүү өнөртөө. Энд дээр анхаарч гөрөө. За. Хэр болох вэ? За 83. За тул шинэ асуултанд хариулъя оюунсна. Хуулийн хэрэгжилтийн талаар танд наривчилсан тоо бүртгэл мэдээллийг хөрвүүлээ. Ажил хэргийн шугамар яагаад гэвэл бас энэ дотроо олон тоног төхөөрөмжүүд байдаг. Яг хөдөө аж ахуй, ой аж ахуй гэдэг бас мод үржүүлгийн газар гэдэг олон юм руу чиглэл рүү ороод ялгагдаж явдаг учраас яг ойтой холбоотой мод үржүүлэг дээр хүзүүлсэн хөнгөлт юу яах вэ? Юу үр ашиг нь үр дүн юу байна гэдэгт бас ялгаж гарах хэрэгтэй болоо гэж бодож байна. За нөхөрлөлийн хувьд бас зарим нэг энэ 12300 нөхөрлөл дотроос бол бас зарим нэг ганц нэг нөхөрлөлүүд дээр бол ийм асуудал байгаа бах. А ер нь бол ерөнхийдөө нөхөрлөлүүдийн үйл ажиллагаа гад үзэх юм бол бас гайгүй сайн одоо үгдээ хамгаалхууд ажиллагаанд бол үр дүн өгч байгаа. А тэгтээ бас яг таны ярьсан тэр эдгээр нөхөрлөлүүдээр бас бид нэр судалж яг хаана ямар нөхөрлөлүүд дээр ийм үйл ажиллагаа байгаа талаар бас судалж үзье. За бүх чулууны бүрд орчих шүү. Алга байна. Төмөр тоогийн төвшин шүү. А төмөр тоогийн